Улаанбаатар хотын эрчим хүч дулааны хэрэгцээ өдрөөс өдөрт нэмэгдэж байгаа. За энэ үсний нэмэгдэж байгаа хэрэглээг хангахын тулд чинээр дулааны цахилгаан станц болох зарим томоохон цахилгаан станцууд дээр хүчин чадлыг нэмэгдүүлэх өргөтгөлийн ажлыг хийж байгаа. За энэ талаар бас мэдээлэл өгөхөөр юуны өмнө студиудад эрчим хүчний сайд сонон бэлтгэгдэад байна. Танд өглөө нэмдүүлгээ. Өглөө нэмдүүлгээ. Та өнгөсч байгаа энэ 7 хоногт бас яг гол гол ажил хийж байгаа бэхтүүдээрээ явах шиг болно лээ. Иргэдэд зүгээр ингээд нэг товчхон мэдээлэл өгөөч. Яг хаана ямар хуу хүчин шатлалтай өргөтгөл цахилгаан болоод дулааны ажлууд хийгдэж байна. За 2013 оны эрчим хүчний салбарын бид нар бүтээн байгуулалтын жил болгон зарласан. Энэ ажлын хүрээнд бол манад томоохон бүтээн байгуулалтын ажлууд явагдаж байгаа. За сүүлийн үед Улаанбаатар хотын барилгачд ихээр нэмэгдэж байгаа, байшин барилгууд ихээр орж байгаа. Дулааны хөрөлцөө бол муу хангамж уутай байдаг. Энэ дээр бол манай шинжилгээний засгийн газар өнгөрсөн онд шийдвэр гаргаад амгалан зүүн талд хотын зүүн Баян зөрхт өргөд амгалан дулааны станц барих шийдвэр гаргаад 8 сарын 23-нд газрын эрх чөлөөлсөн байгаа. Тэрнээс хойш барилга өсөлтийн ажил явж байна. Өнөөдрийн байдлаар сүрийн ажил 90% тоног төхөөрөмжийн өсөлт захиалга нь бол бас 70% явж байна. Тэгээ нөгөө 10 сарын 15 гэхэд бол эхний ирж ашиглалтанд орно. Цаашаа туршилт тохируулгын ажил гээд 11 сар гэхэд ашиглалтанд орох юм. Бүрэн ашиглалтанд орно гэж байна. Тэгэхээр 300 ккал дулаан гэдэг байна. Мегаваттын хүчин чадал гэдэг маань тооцоод үзэх юм бол одоо 21 аймгийн бүх дулааны станцуудыг нэмээ тооцох юм бол 300 мегаватт хүрдэг ойролцоогоор. За манай тест дөрөвдүгээр цахилгаан станц их ойролцоогоор дээц 3 тест дөрөв тест 2 дугаар цахилгаан станц бүгд нийлээд 1500 ккал гэл гаргаж байгаа. За өнөө жилийн хувьд бол амгалан дулааны станц тест 4 дугаар цахилгаан станцын өргөтгөл тест 3 дугаар цахилгаан станцын өргөтгөлөд орсноор нийт 588 ккал дулаа нэмэгдэнэ. Тэгэхээр одоо дутж байгаа дулааныг хаагаад ойрын 3-аас 5 жилийн дотор бол 2020 оны төвшөнд гэхэд дулааны хэрэгцээг бол аваад явчих болцоо. Үүний дараа бид нэр хэрхэн дулааны шийдэх вэ гэхээр олон жил хэрэгцсэн 5 дугаар цахилгаан станц шинэ их үсрүүд бол 2017-18 он гээд орох. Нэгээр хэлбэл дунд хугацааны юм хөтөлбөр боловсруулад шинжилгээний засгийн газар ажиллаж яах гэж ойлгож болох болно. За тест 4 дугаар цахилгаан станц дээр 120 мегаваттын хүчин чадалтай турбин генератор бол суурилтын ажил явагдаж байна. За 9 сарын 1 гэхэд бүх өксөрлтийн ажил дуусна. За сар гармын хугацаанд бас туршилтын ажлууд яваад 11 сарын 1 гэхэд сүлжээнтэй болчихно. Тэгэж 5 чинь өөрөө 580 орчим мегаватт шүү дээ тий. Одоо хий гаргаж байгаа нь. Тэгэхээр 100% нэмэгдээд баг 700 болно. 700 мегаваттын хүчин чадалтай станц. Тэгэхээр тэгэж 3 дугаар цахилгаан стандартаар 50 мегаватт өргөтгөл явж байгаа. Өргөтгөлийг маань ялгаагүй дулааны өргөтгөл бас явж байгаа гэсэн үг. 75 ккал дулаан. За 5 сарын 25 гэхэд одоо үндсэндээ барилга өсөлтийн ажил дууссан байж байгаа. Сөрлөлтийн ажил. А сүлжээндээ 5 сарын 1 гэхэд бол ингээд туршилтын ажлууд залгаад 5 сарын 25 гэхэд хүлээлгэж өгөхөр ингээд бэлтгэл ажил явж байна. Тэгэхээр энэ ондоо бол цахилгаан эрчим хүч, дулааны эрчим хүчдүүдийн хамсд бол байхгүй болно гэж ойлгож байна. Гэхдээ импортоор авах эрчим хүч бол байнгын найдвартай ажиллагаагаа ботсон тэр Оросоос авахгүй гэсэн ойлголт бол байхгүй байна. Оргил ачааллын үед бол авна. За ямар ч гэсэн ойрын 2-3 жилдээ бол дулаан цахилгааны хувьд бол Улаанбаатар хот маань Монгол улсын хэмжээнд бол цахилгааны хувьд дулааны хувьд бол гачигдл байхгүй. За түүнээс гадна 8 аймгийг дулааны станц барих бид нар шийдвэр гаргасан. За Төрүүчийн аймагтай бол гэрээ хэлцлүүд хийгдээд эхэлж байна. А энэ ондоо бол мэдээж бол гэрээ хэлцэл одоо явж байгаа юм чинь энэ ондоо бол хараах амжихгүй байх. Нэг хоёр аймагт бол орж магадгүй 15 он гэхэд нийт 8 аймгийн дулааны станцтай болгоно. Энэ аймагуд Архангай аймаг, Хинти, Дундуур аймаг, Баян Хонгор аймаг, Говьалтай, Завхан гэсэн эдгээр аймагуд явж байгаа. Дулааны асуудлууд ч аймагуд өвөл цагт бол бас өндөрлөлттэй л байдаг тийм ээ. Цагдаг аймагуд. Яг. За ерөнхийдөө ийм ажлууд энэ жилдээ багтаад хийгдэх юм байна. Одоо үзэгчдийн хамгийн их одоо чих 50 сонсох хүлээж байгаа зүйл бол 5 дугаар цахилгаан станц. Юу болж байна аа? Яаж байна аа? За 5 дугаар станцын сонгон шалгуулалт өнгөрсөн онд бол явагдаж дууссан. Энэ 5 дугаар цахилгаан станц гэж ирснээр сүүлийн 8 жил 4 удаа тендер зарлагдсан байдий. Эцсийн шалгуулалт бол явагдсан. Шалгарсан консорциумтай бол манай эрчим хүчний яам, эдийн засгийн хөгжлийн яамны ажлын хэсэг
мөн одоо Монгол улсыг төлөөлөд Азийн хөгжлийн банкны мэрэгчтэнүүд гэрээ хэлцэлдэр сууж байгаа. За энэ 1 тэрбум доллар гаруй долларын үнэтэй гэрээ айгүй томоохон гэрээ Монгол улсын эрх ашиг гэж байна. Зөвхөн эрчим хүчний гэрээ бол биш юм аа. Том хөрөнгө оруулалтын томоохон гэрээ. За энийг дагалдаад байгаль орчны томоохон одоо шийдвэрүүд хийх болно. Усны асуудлыг шийдэх болно. Үндэсний асуудлыг шийднэ. За байгаль ахт тоо толгойдоор. Тэгээд цаглагаан эрчим хүч худалдаж авах гэх зэрэг нийт 7 томоохон гэрээ хийдэг юм. Нэг өдөр суугаад нэг сарын дотор хийдэг асуудал биш л дээ. Энэ бол тэгэхээр бол гэрээний хэлцэл бол явагдаж байгаа. За ойрын хугацаанд засгийн газарт бид нар оруулах гэж хэлцлийнхаа талаар танилцуулга хийгдэн бид нар бол энэ 5-р сард гэрээ хэлцлийг бүрэн дуусгах гэсэн бодолтой явж байгаа. Хэлцэл гэдэг нэрийн дор бид нар бол ажиллаа бол зогсоосны зүйл байхгүй. Хөлийн голын хөндөд төр засгийн газар шийдвэр гаргаж байгаа 43 га газар шийдэж өгсөн байгаа. Энэ газар дээр бид нар гидрогеологийн судалгаа хийж байна. Усны судалгаа, хөрсний шинжилгээ, бүх төрлийн шинжилгээнүүдийг одоо хийгдэд явж байна. Хөлийн гол нөгөө нэг юунда урагш нараалын анхоолын уралд байгаа тийм. Аа тэндэл байгаа юм байна тийм. Цаг хугацаа бол бид нар бас хэмнэл явж байгаа гэж ойлгож байна. За энэ тийм байна. Нөгөө таван толгойн станц маань тэр бас их том төсөл. Тэрний явц юм болсон 3 сард бол таван толгой цахилгаан станцын барих шийдвэр засгийн газар гарсан. Төслийг нэгж байгуулагдаад за томоохон чадлын станц барина гэдэг маань бас л томоохон одоо бүтээн байгуулалтын ажиллаа. Ажлыг хийхэд бол бичих цаасыг төлөвлөх техник эдийн засгийн үндэслэлийг боловсруулсан байгаа. Өнгөрсөн энэ хугацаанд байгаль орчны наривчсан хөдөлгөөн хийж дууссан. Газар орон дээр судалгааны ажлууд хийгдэж байгаа. Одоо хөрөнгө оруулах шампануудтай хэлцэл явагдаж байна. За бас ойрын хугацаанд бол энэ ондоо бол ер нь ажлыг эхлүүлэх бид нар зорилт тавьж ажиллаж байгаа. Энэ ондоо. Энэ ондоо. Таван толгой. Тавч гэсэн энэ ондоо эхлэх үү? За хөрөнгө оруулагчтай бид нар бол гэрээ хэлцэг явж байна. Энэ ондоо бол бидний ингээд тавьсан яг ингээд графикийн дагуу энэ ондоо эхлэх ёстой. Хөрөнгө оруулагч маань эдийн засгийн хямралч гэдэг юм уу? Монгол улсын улс төрийн байдал гэх янз бүрийн шалтгаанаар хойш нь тавьчихгүй юм болоод энэ ондоо эхлэх ёстой. Аа нэгээр хэлбэл эрчим хүчний яам богод Монгол улсын засгийн газраас шалтгаалаад хүлээгдэж байгаа зүйл бол байхгүй гэдгийг хэлэх гээд байгаа. Хөрөнгө оруулагч цаа талаасаа одоо ямар асуудлыг тавих, хойшлуулах юм уу яах вэ? Энэ бол аль болохоор бид нар шахаж эхэлж байгаа. За энэ хоёр том станцын ажил иймэрхүү явцтай байгаа юм. За сэргээгдэх эрчим хүч гэдэг юм уу? Энэ асуудлаар бол яам ямархуу бодлоготой ажиллаж байна. Би бас тэр юуг бас нэлээд ажил нь явж байгаа гэж хараад байгаа. Эгийн голын усан цахилгаан станцын ажил. Одоо тэгэл яг хоёр нь манай шинчлэлийн засгийн газар сэргээгдэх эрчим хүчийг болоод эрхэм зорилгоо болгож тавьсан. Хамгийн дэнд төрөнд зөвхөн бол Монгол улсын асуудал биш, сэргээгдэх эрчим хүч нь дэлхийн нийтээрээ бол хүлэн зөвшөөрч дэмжиж ногоон энерг гэдэг утгаараа маш их дэмжиж байгаа. Тэр тал руугаа ч өөр дэлхийн улс орнууд явж байгаа. Тэгээд манай салбарын зүгээс бол мар, салхи, ус хуруудаар бол нэлээд томоохон бүтээн байгуулалтын ажлуудыг бол эхлүүлсэн байгаа. За өнгөрсөн онд дурдах юм бол Ньюкон компани 50 мегаваттын салхины цахилгаан станц 6 сарын 20-нд бол орсон байгаа. За сайн шандд одоо бас нэг компани 50 мегаваттын цахилгаан станцын ажлыг аваад одоо ажиллаа эхлээд явж байна. Салхи. За түүнээс гадна энэ эрчим хүчний томоохон тохирол эрчим хүч гэдэг чинь байнгын тогтвортой хэрэглэгддэг шүүхгүй. Оргил ачааллын үед бол их нэмэгдэж байдаг, маш огцсон хугацаанд нэмэгдэв, огцсон хугацаанд доошоо ордог. Тэгэхээр энэ тохирлогыг яаж хийгдэг вэ гэхээр нэгээр хэлбэл маш өндөр ачаалтаа ороо ачаалт бэлтгэхийн тулд өдөржингөө бол одоо 600 мегаваттай хэрэглэдэг гэсэн мөр 600 мегаваттай цахилгаан станц руу ажиллана гэсэн үг шүү дээ. Ажиллаа л байна. Бэлтгэл ажиллаа. Тэгэхээр яадаг вэ гэхээр одоо жишээ нь ороо өдөр бол 500 мегаватт хэрэглэж байвал ороо 600 хүрдийн мөхөл 500 мегаваттай ажиллаулаад явна. Усан цахилгаан станц бол ерөөсөө Хорхон зурл асуудал ихсгэж багсгаж ихсгэж багсаал тохирлуулаад маний ур хийх. Маний ур хийгддэг. Тэгэхээр ялангуяа эрчим хүчний эдийн засгийн хувьд бол эрчим хүчнийг одоо ашигтай ажиллаханд бол маш их ач холбогдолтой. Түүнээс гадна маш хямд өртгөл цалин гаргадаг. Эхний хөрөнгө оруулалтын том болохоос биш цаашаа үйл ажиллагаанд бол тэр нэг 30-40 хүн л ажиллана. А тэгэхээр нэг үр бол автоматар ажиллана гэж ойлгож байна. Нэг үр хэлбэл удирдлагыг бол диспетчерийн үндсээр төв эрчим хүчний Улаанбаатараас удирдна. Хэдэн мегаваттыг өгөх вэ? Хэдэн мегаваттыг хасах уу гэдэг нь бол тийм болохоор бол шүн нь бол ажиллахгүй зогсчихно. Ус аваач нь. Хэрэгтэй үед л ашиглаад байна гэсэн үг. Тэгэхээр эгийн голын усан цахилгаан станц бол эрчим хүчний салбарын хувьд бол амин чухал одоо ийм станц байгаа маа. Бас 20 жил хэрэгцсэн. Энэ төслийг явуулахаас өөр арга байхгүй. Энэ зөвхөн цахилгаан эрчим хүч гаргаж авахаас
гадна томоохон одоо хурд тундас ихтэй томоохон жилүүдэд эрчим усныхаа нөөцийг бол нөөслөд авчдаг. Томоохон усан сан бий болно, том нуур бий болно, цөөрөн бий болно. Тэр цөөрмийг дагаад аялж уулчил, загсныг үржүүлэх гэдэг олон төрлийн ачаал бүтэлтэй гэдгийг бас дурдж хэлмээр байна. Эгээс гадна бас шүрэнгийн усан цахилгаан станц гэж бас л яригадад байсан да. За шүрэнгийн усан цахилгаан станц хавьд бол техник эдийн засгийн үндэслэлийг боловсруулж байгаа. Дэлхийн банктай хамтраад. За энэ дээр бол бас гадны дотны бас нэлээм бас хэлэн бол гардаг. Ялангуяа сэлэн баруун дээр хийгдэж байгаа байгаль нуур цутгадаг гэдэг үднээс. Гэхдээ бид нар бол бас Оросын холбооны улсын бас мэрэгжлийн экспертизүүдийг оруулцуулаад хамтран интерстиг бол техник эдийн засгийн үндэслэлийг явуулаад явж байна. Жил ахсын дараа бол техник эдийн засгийн үндэслэл бэлэн болно гэж ойлгож байна. Яаж эрчим хүчний салбарт хийж байгаа гол гол одоо бүтээн байгуулалт төслүүд иймэрхүү явцтай байгаа юм байна. Үн тариф үлшир гэдэг асуудал юу нэг хэд сайн цэгцэс чинь сүүлийн жилүүд. Ер нь нөгөө нэг үн чөлөөлөг ус болол олон жилийн хор одоо юу гэдэг нэг тийм сүлж бий болчдаг гэж яригдаал байдаг байсан тий. За 12 оны манай эрчим хүч салбарынхан бол эдийн засгийн өрөөгөөчтэй жил болохыг зарласан байгаа. За ер нь эрчим хүчний салбарууд маань үе үед л ер нь алдагдaltaй явж ирсэн. Үн тариф болохгүй л байна гэдэг асуудал одоо ч эргэж л байгаа. Тэгэд бол яасан байхаар бид нар эрчим хүчний зохицуулахор шударгаар төлөв хэрэгжтийн төлөө газар эрчим хүчний яам хамтраад бол ер нь эрчим хүчний хэмнэлтийг бий болгоё. Дотоодос хэмнэлтийг эхлээд бол цахилгаан эрчим хүчний хэмнэлтийг бий болгоё. Эдийн засгийн хэмнэлтийг бий болгоё. Менежментийг сайжруулах зорилгоор ажилласан. Энэ хүрээнд бол 32 тэрбум төгрөгийг бас хэмж чадсан. За энэ хэмнэлтийнхээ үр дүнд бол цахилгаан дулааныхын үнийг нэмэхгүй бас нэг жил явчлаа л доо. За яг дотоод нөөцөө болцоогоо ашиглаад яваад байгаа цааш явах хэлцээ бол бас хомсоо. Улсын хурлын 10 онд гарсан 72 дугаар тогтоол байгаа. 16 оны 1 сарын 1-ээс эрчим хүчний дулаан цахилгааны үнийг чөлөөл зах зээлийнхээ хөрмөөр ажиллаа гэсэн улсын хурлын тогтоол байдаг. Үнийн дагуу бас их хурлаас бас шаардлага бол бас тавьж байгаа. Гэвч эднэр бол эхний ээлжинд өөрснөө хэмнэхийг зорьж байгаа. За нэмхийг бол хараах нь их яарахгүй байгаа гэдэг хэлмээр. Цахилгааны хувьд бол бас харьцангуй бас яг өөрснийх үн тарифын хэмжээнд бас очиж байгаа. Дулааны хувьд бол өөрийнхөө үнээс 3 дахин өгдөг баг өгдөг. Тэгээ цахилгаанаараа хаагаад явдаг. Энийг бас зохистой хэлцээнд ер нь эхний ээлжинд бол бид нар бас судалгаа тооцоо хийж үзэж байна. Ашигтай ажиллахыг болно биш. Яг л баланс бол дулааны ямар 1 метр хавдрат ямар өртөх чинь энийг л тав хөнтөл. Ажхан байгуул, албан байгуул бүгд нь ялгаж цахилгааны бас 1 кВт өртөг бид нар хэдээр үйлдвэрлэж байна. Энэ өртгийг л одоо хэмжээнд тавьж байгаа. Монгол улсын ер нь их хурлын дээр бид нар жил болгон төсөглөх эрчим хүчний татаас гээд 30 тэрбум төгрөгийг өгдөг. Ер нь ингээд татаас жил болгоны өгөөд явахын зөвөн бүрэн гэдэг асуудлыг бас л ярьж байгаа. Тэгэхээр энэ ондор бол бас л нэг л ухаалаг хэрэглээлүүр шилжиж гэлсэн бодлого байгаа юм салбарын. Энэ юу вэ гэхээр үн нэмхээс илүү үрлэгэн зараад байгаа эрчим хүчнийхэн үнийг бол мэтгэ байдсан, дулааныхын үнийг мэтгэ байдсан ийм аж ахуйн байгууллага аль хэрэгтө тэр үнийг бол зохистой хэлсэн байж хэвээр. Би нэг зүйл зөвөр жишээ авч хэлэх гэж байгаа. Өдөржингөө бол гудамжинд аль өрх зарим айлууд гэрэл насалтаа л байдаг. Тэгэхээр тэр хүн бол эрчим хүчний хэрэглээн цахилгааны үн тариф бол мэдрэгдэхгүй байна. Гэтэл гар утас бол барьж байгаа тэр хүн бол маш богино хугацаанд дараа миний нэгж гүгээд өчтэй гэдэг. Яг үнэ. Тэгэхээр эрчим хүчний бас л эдийн засгийн бас хөшөөрөг бас хэрэгтэй гэдэг нь харагдчих. Үн цэнийг ойлгохгүй байна. Ойлгохгүй. Тэгэхээр алийн болгон бас нуруунд дараа авчих хэрэгтэй. Одоо ингээд тооцох юм бол 91 жил болж байна. Эрчим хүчний салбар 91 жил тэр нуруунд дараа авч явж ирлээ. Тэгэл алдагдaltaй л жил болгон ажилдаг. Энийг бас ойрцох цаг хугацаанд бол бий болсон гэж үзэж байгаа. Тайм тайм. Иргэд энэ ямар их үнцээр энэ зүйл бүтдэг тав тухтай амьдралын энэ гол үндсүүр болсон эрчим хүч дулаан яаж бүтдгийг бас ойлгох цаг нь болсон баха гэж би хэлсэн. За баярлалаа. Таны ажилд амжилт хүсье.